Монгол гэр дугуй байдгийн учир нь хүний сэтгэлгээний онцлогийг илэрхийлж өгдөг. Нэгдүгээрт одоо өнөөдөр бид нар энэ Европын барууны соёл эрх суурин соёл иргэншлийн орон сууцанд амьдардаг болсон. Энэ орон сууц нь дөрвөн өнцөгтэй. Дөрвөн өнцөг гэдэг бол орон зайг хувааж хуваарлж идэг. Орон зайг хувааж хуваарлж идэг. За энэ энтийн гар талд байгаа энэ хан, энэ хан, тэр хойд хан, миний ард байгаа хан гэдэг хүн ингээд орон зайг эренбэлж эхэлж байгаа. Гэтэл физик математикийн онол дотор орон зай цаг хугацаа изотроп гэж байдаг. Изотроп гэдэг нь нэгэн төрөл гэж хэлж байгаа. Өөрөөр хэлэх юм бол энэ орон зай цаг хугацаанд энэ өнцг нь илүү, энэ тал нь илүү, тэр хойтол нь илүү, энэ тал нь илүү дутуу гэсэн юм байдаггүй. Энэ орон зай цаг хугацаа яг хүнд нэг ижил үйлчлэлийг үзүүлдэг. Энэ нэгдүгээр өнцөг, энэ хоёрдугаар тал, энэ гуравдугаар тал гэдэг эрен бас тогтдоггүй. Ингэж бид нар нэгэн төрлийн цаг хугацаа орон зай дотор оршдог. Ингэснээрээ бид нар яг ижилхэн нэг эренбийн хүмүүс, адилхан хөгжих, адилхан болсрох, адилхан оршин тогтнох бололцоотой болж идэв. Гэхдээ орчлын ертөнцийн ингэж биднийг эренблээг байхад бид нар өөрсдөө зүг чиг цаг хугацааг эренблээд ян зүрийн ийм 1 2 3 дугаарх сайн муу гэдээ ингэ тогтооцсон. Тэгээд одоо юу гэж янхэр буян хишхийн зүг, гар цолт олзын зүг, ийшээ явбал ажилчин бүтэн, тийшээ явбал хохорн, ийм утгагүй юм тогтож эхэлж шээ. Орчлын ертөнцийн өөрөө цаг хугацаагаа ингэж тогтоосон бол магадгүй тоосог өрхөд баруун талын хан адилхан одоо энэ ханыг баруун талын ханыг 1000 тоосоор өрсөн байж болно. Тэгвэл зүүн талын хан 800 тоосоор өргөдөх нь биш. Баруун талын ханд 10 минут өнгөрч жахт зүүн талын ханд 8 минут өнгөрч жахт шээ. Ийм юм гэж байдаггүй. Ийм цаг хугацаа орон зай алагчилсан, ирээлчилсэн сайн муу хүн байд гэдэгтэй адилхан цаг хугацаа орон зайд ийм юм байдаггүй. Энийг физик математикийн шинжилгээ өөрөө тогтоосон. Энийг монголчууд ойлгодог байсан учраас энийг чинь дугуй дүрсээр илэрхийлжсэн. Бүгдийг ижилхэн гэж илэрхийлжсэн. Тэгэхээр зэрэг ийшээ явхаар миний сайн зүг, ийшээ явхаар муу зүг. Цагаан сарын шиний нэгний өглөө ийшээ зүгээ гарган тийшээ зүгээ гарна. Энэ чинь солиорл бидний сэтгэхүнтх ядуурл болчихж байгаа. Цаг хугацаа орон зай гэдэг бол бидэрт яг ижилхэн үйлчлэлдэг. Ганцхан тэрийг бид нар өөртөө яаж ашигтайгаар хувиргаж чадчихна уу гэдгээс л тийшээ зүгт явхад муу юм учруу, ийшээ зүгт явхад сайн юм учруу гэж. Ер нь бол баруун зүгт явхад сайн юм учрлаа, зүүн зүгт явхад муу юм учрлаа гэдэг чинь бидний сэтгэлийн өөрөө өөрийгөө энергийн хувь чөдрөлж байгаа асуудал болохоос биш, сэтгэлгээний чөдөр болохоос биш. Энэ цаг хугацаа орон зай орчлын ертөнцийн чөдөр биш. Тэгэхээр мөнх тэнгэртэн монголчууд бол энерги цаг хугацаа орон зай мэдээллийн янз бүрийн барьер саад энэ дотгоруудаас чөлөөлөгдсөн хүмүүс байсан. Тийм учраас монголчуудад ажил албанд хөөцөлдөггүй гардггүй өдөр гэж байгаагүй. Алас хол морддггүй өдөр гэж байгаагүй. Ан авд морддггүй өдөр гэж байгаагүй. Үс ноос хэрэгдэггүй өдөр гэж байгаагүй. Энэ зүгээр л бидрийг энерги мэдээллийн хувьд, сэтгэхүйн хувьд, сэтгэлгээний хувьд чөдөрлөж барьсан хэрэгэл байсан. Цагийг минь алдуулах гэсэн, хугацааг минь алдуулах гэсэн. Хүний амьдралын 1 минут гэдэг ямар үнэтэй хугацаа. Тэгэд тэрийг минь алдуулах гэсэн л ийм бидрийг чөлөөл ингэж барих гэсэн л арга байсан. Тэгвэл монголчууд мөх тэнгэртнүүд энэ бүх цаг хугацаа энерги мэдээллийн энэ барьер саадуудыг бүгдийн даван туулаад эннээс ямар ч одоо хамааралгүй болчихсон улсууд байсан. Тэгэхээр монгол гэрийн энэ дугуй бүтэц гэдэг бол энийг. Тэгэхээр зэрэг монголчууд яаж сэтгэдэг вэ? Дугуй дүрс гэдэг бол өнцөг байдгүй учраас нийл сэтгэдэг юм. Нийл гэдэг бол тасралтгүй үргэлжилсэн гэсэн утга. Нийл сэтгэлгээтэй байсан монголчууд. Бид нар ингээл үргэлжилсэн юмыг энэ нилдээ ста ногоонг, нилдээ цэцэг гэл ингээл ярьдаг шв. Нил үргэлжилсэн гэсэн үг. А тэгвэл энэ өнцөг, энэ өнцөг, энэ өнцөг, энэ өнцөг, дөрөв өнцөг. Дөрөв өнцгөр энэ орон зай цаг хугацаа дөрвөн талд хуваагдаж байна. Энэ бол хүний сэтгэлгээний тасралттай хэлбэрийг илэрхийлдэг. Юмыг тасал сэтгэдэг. Энийг та нар шинжлэх ухаан дээр хамгийн сайн мэднэ. Өнөөдөр барууны гээд байгаа энэ шинжлэх ухаан яадаг? А энэ физик, энэ математик, энэ хим, энэ биологи, энэ ургамал судлал, энэ сэтгэл судлал, энэ сэтгэц судлал, энэ уурга тарих судлал, энэ хүн судлал бүгдийг ингээд жижиглээд жижиглээд хуваацсан. Хуваагаад нөгөө юмнууд нь нэг нэг хайрцагт ороо суудсан. Хоорондоо нэгддэггүй, нөгөө хайрцагнаасаа гардаггүй. Энэ мэдээлүүд чинь нэгдэхгүй болохоор орчлын ертөнцийг тайлбарлаж чадахгүй байна.
Гэтэл орчлын ертөнцийн нууц, оршихуйн нууц гэдэг чинь энэ бүх зүйл нэгдэжээд тайлагдах зүйл болчиход байгаа. Тийм өргөн хүрээний. Тэгтэл ганцхан физикийн мэдлэгээр орчин ертөнцийг тайлна гэвэл тэр үлгэр болчиход байна. Тэр физикийн мэдлэг чинь энэ орчлын ертөнцийг нууцыг тайлахад дутаад байна. Хүч нь өрөхгүй байна. Зөвхөн математикийн мэдлэгээр энийг тайлнахад болохгүй болчиход байна. Зөвхөн химийн мэдлэгээр энийг тайлнахад болохгүй болчиход байна. Тийм учраас амьдралаас юу ургаж авсан гэхээр шинжлэх ухаан интеграцчлагдах ёстой гэдэг ойлголт ургаж авсан. Интеграл гэдэг үг та нар дунд сургуулийн физик математикийн хичээлд үзсэн. Интеграл дифференциал гэж үзсэн. Интеграл гэдэг бол амьдрал дээр юу юм? Зүгээр л юмсын нэгдэл шүү дээ. Дифференциал гэдэг бол юмсыг ялгаж үзэх. Бидний сэтгэлгээний орчин үеийн хэллэгээр бол дэд мэдрэлийн үйл ажиллагааны хэллэгээр бол интеграл гэдэг бол юу? Дифференциал гэдэг бол анализ синтезийн арга. Юм нь задлан шинжилгээ хийдэг арга. А тэгвэл интеграл гэдэг бол нэгтгэн дүгндэг. Энэ л арга шүү дээ ерөөсөө. Тэгвэл бид нар энийг монголчууд зүгээр л амьдралынхаа хүрээнд ингэж онолдож олон юм ярихгүй, ингэж хүн ойлгохгүй болтол энийг харьжуулж хэлэхгүйгээр зүгээр амьдралдаа бүх юмараа илэрхийлэл хийгээд явцсан байсан. Тэгэхээр монгол гэр гэдэг энэ дугуй дүрс гэдэг бол өөрөө монголчуудын тасралтгүй нийл сэтгэдэг юм юмыг тусад нь авч үздэг, бүгдийг бүхэлд нь авч үздэг сэтгэлгээ онцлогийг илэрхийлдэг. А харин эсэргээр энэ дөрвөн өнцгтөө, таван өнцгтөө одоо сүүлийн үед энэ янз бүрийн архитектор хүрээний үйл болчин одоо хаоссттэй баригч. Энэ бол Европынхны тасралтаа сэтгэдэг илэрхийл. Тасралтаа сэтгэлгээ гэдэг бол аливаа юмыг заавал хуваадаг, тасалдаг, тус тусад нь тусгаар болгодог. Ингээд тусгаар болсон юм хизээ ч нэгдэж чаддаг. Тэгэхээр зэрэг бид бол энэ үг дэцийн тасралтгүй нийл сэтгэлгээний үр дүн гэдгийг өөрсдөө ойлгох хэрэгтэй. За дараа нь монгол гэр. Дугуй дүрс гэдэг бол зай багтаамжийн хувьд хамгийн том, хамгийн их зүйлийг агуулдаг. Өнөөдөр дөрвөн өнцгтөө ийм байшинд бид нар ингээл эд тогшил юм байрлуулах гэхээр бас л хөөхөн тарих ажиллуулж ижил юм а байрлуулдаг. Тэгвэл монгол гэрт яах юм? Тэр дугуй том дүрс нь хичнээн хүн багтдаг. Бид мэдэн шít. Зулаа твцэн чи яаж багтдаг вэ? Тойроо суусан чи яаж багтдаг вэ? Зай багтаамж талбай. Энэ бол маш одоо үр дүнтэй шийдэл байдаг. Дөрөвдүгürt Монгол гэрийн тэр дугуй хэлбэр бол гэрийн хаач аль ч өнцгөөс дуу, акустик, энерги, мэдээлэл, үг яриа юугч гаргаад тавихад гэрийн бүх цэгт яг ижилхэн хүрч байдаг. Яах юм тэнд чинь орон зай цаг хугацаа энерги энэ өнцгийн одоо талын ялгаа байхгүй юм чинь. Зүгвүрт ижилхэн тарж байдаг. Та нар чулуу аваад голын ус руу шитчихэд чулуу унсан газараас эсвэл долгион тархаад ингээд дугуураа тарж байгааг долгион тарж байгааг та нар нүдээр хардаг ш. Жиг зүгвүрт жиг тардаг. Энэ юуг харуулж байгаа юм хэр энэ орчлын ертөнцийн орон зай цаг хугацаа бүгд зүгвүртэ ижилтгэж байдаг гэдгийг харуулж байгаа. Хэрвээ орон зай цаг хугацаа ижил биш байсан бол одоо энэ Европынхны сэтгэгдэх шиг байсан бол баруун зүгт илүү тархчих, зүүн зүгт дутуу тарах нь, урд зүгт түргэн тархчих, хой зүгт удаан тарах нь ч гэдэм юм. Янз бүрийн зүйл ажиглахдаг ус. Яг тэгж тойрог үүсгэж жигдэх нь тархахгүй байсан. Тэгэхээр энэ бол энэ орчлын ертөнцийн орон зай цаг хугацаа гэдэг бол хэдүүгээр харьцангуй чанартай ч гэсэн тэр үүсэл бүтц тоолын хэмжээсийн хувьд харьцангуй болохоос биш, яг хүнд үйлчлэх үйлчилгээ энэ альваа зүйлд үйлчлэх үйлчлэлийн хувьд бол тэгш эрэх тэгш байдаг гэдгийг харуулж байна. Тэгэхээр ийм тэгш хэмтэй орчлын ертөнцид бид нар зөв бүхтэй тэгш хэмтэй орчлын ертөнцид амьдарч байгаа. Гэтэл бид нар өөрсдийгөө тэгш хэмтэй биш болгоод тавьчихсан. Хэрвээ хүн тэгш хэмтэй биш байх юм бол бидний сэтгэхгүй оюунтал тэр тэгш хэм тэгшимгүй байдлаа ажиглахдах хэвээр. Бусад бидний бие цогц оршихуй амьдрах уу? Ерөнхийдөө л тэгшимтэй шүү дээ. Адилхан шүү дээ бүхний хувьд ижилхэн шүү дээ. А бид нар тархиныхаа чадвар, тархиныхаа ажиллагааны хэрээр бие биенээсээ амьдралын төвшин, мэдлэг боловсролын төвшин бүх юмараа ялгараад байгаа. Тэрийгэ дайчилсан хэсгэр. Тэгэхэр дугуй дүрс гэдэг бол за нөгөө талаасаа дугуй дүрсийн бас нэг ач холбогдол. Монголчууд нүүдлийн мал аж ахуй эрхэлдэг. Тал хээр нутагт оршдог. Баруун хойноос их салхины байнгын ихэвчлэн гол урсгал баруун хойноос баруун зүүн урагшаа явдаг. Ийм орчин нөхцөлд аюулгүй байдлыг хангахад талын салхи шуурга, үер ус, гал, янз бүрийн аюул ирэхэд дугуй дүрс бол амархан
одоо аюулаас аврагдд. Ганцхан жишээ хэлэхэд та нар ажиглана. Одоо сүүлийн үед бол малчид бас энэ хөх ухаанаа бараад байгаа учраас тийм юм ажиглагдах байц. Дээх үед бол одоо энэ сайхан том ханта таван ханта гэр барьчихсан малчин айл бол үер ус болоход гэрийн хойтой талд баруун хойтой талд тогоог өмрөө тавьчихдаг гэсэн. Тэр үерийн ус ороод ирэхэд тэр тогоогоор хаглагддаг. Хаглагдаад хоёр тишээ даялал үүсдэг. Энэ дэлхий чи өөрөө бөмбөрцөх хэлбэртэй дугуй хэлбэртэй учраас тэр газрын гадаргууг дагаад нөгөө үерийн ус чинь тогоогоор хаглагдаад тогоог тойрч гарахын тулд саадыг тойрч гарахын тулд долгион нь хаглагдаад хоёр тишээ ингээ урсахад тэр хаглагдсан орон зайд гэр үйл давтахгүй үлдчихэд. Талын салхи ороод ирлээ. Баруун хойтой талдаа ганцхан шон зоотсон байдаг. Зүгээр шон босгоцсон байдаг. Талын хойноос салхи ороод ирэхэд салхи тэр шонгоор хаглагддаг. Мөн дэлхийн бөмбөрцхийн бөөрөнхий гадаргууг дагаад дифференциал геометрийн хуулиар бас дугуй үрсэж ярагддаг. Яг тэр ярагдсан орон зай дотор гэр салхинд дүртэхгүй үлддэг. Тэсэж үлддэг. Гал мөн адилхан. Гал мөн адилхан.